Guys, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр бөөнөрөө юу гэж байгаа юм бэ гэхээр One Minecraft-ийн One Block гэх энэ одоо юу гэх юм сервер гэх юм цаашийн одоо мод гэх юм цаашийн тийм одоо тоглоом тоглох гэж байна. Тэгэхээр энэхүү тоглоом бол ингээд нэг блок байгаа, тэр блокноос шууд амьдрч эхэлнэ. Тэгээд юу нь бол энд ингээд юу ч гарч ирж болно. Тэр жоон драалтай гарч ирдэг. Тэгээд сая би мод авсан юм аа. Тэгээд мод аваад. За, ингээд ер нь бол энийгээ тойруулаад ингээд амьдрах байгаа. За, авдран дотор бол дайжгүй юмнууд байна. Энэ миний тарих учраас. Энийг ох. Ямар хурдан chest гараад ирв. За, энэ хэрэггүй юмнуудаа хайнаа. Энэ миний хаяа. What? What? Би газар хаяхгүй шүү дээ. Ингээ хаяа. За, би keep inventory дээр тавьсан байгаа. Тэгээд уурлаа. Өөрөө арга байхгүй. Би тэг тоглол тэг тоглохгүй би маш муу. Ухаж мөхөд бөөн юм болно. За, би жоохон ухаад гайгүй гэрээ гайгүй тогтолцоод уулзъя заяа. За guys, ер нь талбайгаа гайгүй том болгосон. Тэгээд нэг иймэрхүү талбайтай болчлоо. Орой болсон байж байна. Тэгээ ер нь бол сая би энэ one block алга болгоод энэ алга ингээд олохоо болоо. Тэгээд арай гэж оллоо. Сая ингээд баахан ухаж жагаад оллоо. Тэгээд жоохон газар нутгаа ингээд том болгоё. Тэгээ бөөнөр like and subscribe бодороод намайг дэмжээрэй заяа. Тэгэхгүй бол ингээд зэвсэг хийнэ. Ингээд оо энийг боловсруулалт. Энийг боловсруулад сүхийч сүхийвэл бодохдоо зомби гарч ирвэл алчна. Skeleton өдрийг бол мань түлхэхээс өөр арга байхгүй. Оо, chicken chicken ая. Чи чинь одоо яатсан юм? 1 hour later. За, chicken гарч ирсэн ашгүй. За, chicken-ыг бол алахгүй хэрэгтэй ирээдүйд. За, одоо ингээ моднуудаа ингээл аваад амьдрна. Нэг chicken те. Сүү нэг хантай үнэтэй боллоо те. Юу вэ? Чамаг хин гэдэг? Чамаг би Ducky гэж нэр өгнө заяа. Name tag-тай болчвол чамд нэр өгнө. Ducky гэл. Oh no. Oh no. Oh, I'm very scared, guys. Yo, guys. Би бүр айчлаа. Yo, damn. Аа, амар юм би. Энэ дээр нь төрдөггүйсэн юм уу? Йоо, би дахиад яг алуулах чинь. За, юутай ч хонтой болсон. Хон гараад ирлээ надад ашгүй. Хон бол маш хэрэгтэй. Ор хийн. Оо, супер тий. Diamond, diamond, мама. Yeah, boy. Ашгүй дээ. Йоо. Армор мармортой болоод баяжиж штэ. Тэгээ дайжгүй шүү. Өө чи цаашаа яваа, creeper гараад ирвэл чамайг дэлблаа хийж. Дайжгүй явж байна. Тэгээд энэ хоёрыгоо хашаанд хийчлээ ашгүй. Hey, let's go. Ducky болон мэдгүй энэ ship одоо ямар ч хоёр төмөртэй ч бол сайхан яачмаар байна. Одоо энэ хайч хийгээд тэгээд энэ ор ортой болчих гээд байна. За, энэ сайн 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 моднуудаа аваад бүхнүүдээ сайн авчихсан. Сайн ингээд. За guys, тэгээд still нөгөө ухалтыг хийсэн. Тэгээ ухаал байсан, ухаал байсан, юмнуудаа хийгээл байсан. Яагаад ч юм надад амар уйтгартай утга учиргүй санагдсан. За тэгээ ухчаад авдар гарч ирээд ус муус те модны үр мөр гарч ирээд би бол дотроо маш баярлсан байгаа. Тэгээ би жоохон нэг авкалт суусан маш сайхан байсан. Тэгээ би нөгөө хоёр дахиагийн чинь хооллоод ер нь бол үр хөвгттэй болгосон. Тэгээд 3 дахиатай болсон байгаа ер нь. Dark Point level 2 guys. За level 2 шүү. Одоо илүү нухацтай, аюулгүй, боломжтой байх хэрэгтэй. Оо. Guys, чулуу. Асуу гэж. Оо. Эл урдаа гэсэн. За guys тэгэл нөгөө нэг ухалтыг баахан л хийсэн. Тэгэл баахан мэлхийцлэгээ гарч ирэл тэрийг нь алж малал бөөл юм болсон. Тэгэл энэ бол амар ядаргаатай санагдсан. One Block бол амар уйтгартай санагдсан. Ганцаараа тоглоход. Тэгээ дараагийн эпизодоор хүнтэй тоглоё гэж би бодсон. За guys, сая би super chest олоод ер нь бол of course амар их 3 diamond олсон. Энэ 3 diamond-аараа ер нь бол юу хийх нь ойлгомжтой. Pickaxe хийгээд ер нь бол өөрийгөө хөгжүүлэх болно. Тэгээ би одоо одоо ясмасаа шиг. Тэгээ ер нь бол мань амар баяжсан. За тэгээ guys, өнөөдрийнхөө бичлэгийг энэ хүрээ дуусгая. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Тэгээ энэ удаагийн бичлэгээр бөөнөрөө 3 хонтой боллоо. Тэгээд мөн 3 дахиатай боллоо. Тэгээд One Block episode 1 энэ хүрээ дууслаа. Тэгээд сонирхолтой байсан гэж бодож байна. Тэгээ бөөнөрөө like and subscribe дараа намайг дэмжиж өгөөрэй. Тэгээд дараагийн эпизодоор илүү гоё хөгжилтэйгээр би бичлэг хийх болно. За bye guys. Дараагийн бичлэгээр уулзцгаая.